Энэ төмөрний маркийг шалгасан аа. Яа. Хизээ энэ цутгалт авах юм. Тэр маргааш тас өнгөд цутгалт аваад эхэлж байна. За, Сонжин Кипр сургуулийн маань шинэ өргөтгөл маань ажлын явж байна. Тэгээд коридор нь ийм өргөн хартай. Хуучин дотор байр бол коридор нарийн нарийнх 2 м бол энэ бүр ийм 6 м өргөнтэй дотор байртай болж байна да. За, энэ зөрүүлэг дамнрууны арматур холбоос. За, энэ багны арматуртай ингэж холболт хийж байгаа. Нэмэлт арматурууд ингэ хүчтгэж өгч байгаа шүү. Энэ хараа. Тэгээ энэ газ дахиад дүүргэлтүүл дайргүйт бараг энэ хөтлөө гэж шүү дээ. Тий. Тэгжээж эн чинь бүр юм нам янзын сайхан болоод. За. Олон төлөвлөгөөнийхэн дагуу Яг тий. хүүхдүүд амьдрах юм чи үнэхээр аюулгүй. Энэ төмөрний маркийг шалгасан аа. Яа. За, энэ одоо ачаа ирж байна манай. Багнууд ирж байна, холбооснууд ирж байна. Өнөөдөртөө ингээд 3 машин ирж байна. Дан төмрүүд маань ирээд дууссан байна, тийм үү? Энэ бол асуудалгүй шүү дээ, сайхан. За, хаяган суурийн ажилууд, бетоны ажилууд ингээд дууссан. Зөө. Яг хэмжээгээр. Өө, хэмжээгээр стандарт. За, Цонжин Кипр бордыг сургуулийн маань өргөтгөлийн ажил маань сайхан явагдаж байна. Суурийн ажил маань ингээ баг ингээ дуусч байна. Удахгүй одоо ингээ энэ каркас зогсолтын ажил эхлэх гэж байна.